Сайн байцгаана уу хүүхдүүдээ. Математикийн 4 дахь хичээлээ эхэлцгээе. Өмнөх хичээлээр бид эерэг сөрөг тоог тоон шулуун дээр тэмдэглэж, бас нэг нэгжээр нэмэгдүүлж хоригдуулж сурсан. Одоо бүгдээрээ тоон шулуун дээр 11-жээр нэмэгдүүлж хоригдуулах тасгал хийцгээе. Тоон шулууны хасах 20 дээр цэг тэмдэглэгдлээ. Эндээс эхлэн 11-жээр нэмэгдүүлцгээе. За 11-жээр нэмэгдэхээр тоон шулууны аль чиглэлд нэмэгдэх үлээ? Баруун гар тийш нэмэгдэнэ. За тоолы хасах 20, 10-аар нэмэгдээд хасах 10. Дахиад 10-аар нэмэгдээд тэг. За цааш нь үргэлжлүүлэн тоолы. 10, 20. За одоо бүгдээрээ тоон шулууны 10-аас эхлэн 11-жээр хоригдуулж тоолы. Тэг, хасах 10, хасах 20. За өнөөдрийн хичээл зүй тогтлыг олж үргэлжлүүлэх. Энэ хичээлээр бид юмс, дүрс, тооны зүй тогтлыг олж үргэлжлүүлэн олж сурна. За хүүхдүүдээ, энд байшингууд байна. Эдгээрийг ажиглаад ногоон хаалтны цаана ямар ямар өнгийн байшингууд байгааг олцгоё. За ажиглаарай. Эхний байшин шар, ягаан, цинхэр. Шар, ягаан, цинхэр. Шар, тэгвэл үүний дараа ягаан, цинхэр байгаа бах. За тийм байна. Үүний дараа шар, ягаан, байшин байна. За одоо бүгдээрээ доор байгаа хашааг ажиглая. Энэ хашааны өнгийг ямар дарааллаар үргэлжлүүлэн өрөх вэ? За эхний өнгө шар, улаан, ногоон, цинхэр. Шар, дараа нь ямар өнгө байх вэ? Бодоорой хүүхдүүдээ. Шарын дараа улаан, үүний дараа ногоон, үүний дараа цинхэр өнгийн хашаа байна. За эндээс бид эд юмс тодорхой зүй тогтол дарааллаар өргөддөг, байрладаг болохыг харлаа. Тэгвэл одоо бүгдээрээ тооны зүй тогтлыг олж үргэлжлүүлье. За энэ тоон дарааллыг уншаараа хүүхдүүдээ. 72, 77, 82, 87. Дараагийн 3 тоог олоорой. За тоон дарааллаа ажиглацгаая. Тоонууд өссөн бэ. Тэгвэл хідээр нэмэгдсэн бэ. 72, 77. 5-аар нэмэгдсэн байна. 77, 82. Мөн 5-аар нэмэгдсэн байна. 82, 5-аар нэмэгдээд 87 болсон байна. Энэ зүй тогтлыг ажиглахад 5-аар нэмэгдсэн зүй тогтол ажиглагдчих байна. Тэгвэл одоо бүгдээрээ 5 дахь тоог олох боломжтой боллоо. Энэ дарааллын зүй тогтлоор дараагийн тоо 5-аар нэмэгдсэн байгаа. 5-аар нэмэгдэхээр 92, 97. Дараагийн тоо 5-аар нэмэгдээд 102. За одоо бүгдээрээ нэгэн дасгал ажиллая. Бүгдээрээ дэвтэртээ 1 гэд дугаарлаарай. 1. За, багштайгаа зэрэгцээд бичээрэй. Эхний тоо 450. За, би дараалал бичиж байгаа учраас таслал тавиха санаарай. 460. Дараагийн тоо 470. За, дараагийн тоо 480. Ингээд бүгдээрээ дараагийн 3 тоог олъё. За та бүхэн дарааллыг бичиж байх явцдаа ажигласан бах. Тоон дараалал өссөн байна. Тэгвэл хідээр өссөнийг олцгоё. Үүнийг олохдоо 1-р тоо 2-р тооноос яаж өөрчлөгдсөн бэ? 10-аар нэмэгдсэн байна. За бүгдээрээ үүнийг бичихдээ сумыг, зүй тогтлыг тоог
нэг мөрөнд багтааж жижигхэн бичсэн байх ёстой. Энгүүл бидний бичиглэл маань эмгэцэгцтэй цэвэрхэн харагдана. За дараагийн тоо мөн 10-аар нэмэгдсэн байна. За дараагийн тоог ажиглая. Бас 10-аар нэмэгдсэн байна. Эндээс ажиглахад энэ дараалал 10-аар нэмэгдэх зүй тогтолтой байна. Ингэхээр бид дараагийн тоог олох боломжтой боллоо. Дараагийн тоо бол өмнөх тооноос мөн 10-аар нэмэгдсэн байна. За тэгвэл 480-ыг 10-аар нэмэгдүүлээд 490. За дараагийн тоо мөн 10-аар нэмэгдсэн байна. Ингээд 500. Үүний дараагийн тоо мөн 10-аар нэмэгдээд 510. За тэгвэл бидний олсон тоо 490, 500, 510 байна. За дараагийн дасгалд анхаарлаа хандуулъя. Тоон дарааллыг уншицгаая. 95, 85, 75, 65 гих мэтчлэн энэ дарааллыг үргэлжлүүлнэ. Тэгвэл бид үүний дараагийн 3 тоог олох нь. За дарааллыг ажиглахад буурсан байгаа нь ажиглагдаж байна. Хидээр буурсан бэ? 10-аар буурсан байна. Дараагийнх нь 75. За 10-аар буураад 65. Тэгвэл үүний дараагийн тоонууд хэд байх вэ? Энэ дарааллыг ажиглахад бүгд 10-аар буурсан зүй тогтол ажиглагдаж байгаа учраас дараагийн тоо мөн 10-аар буураад 55, 10-аар буураад 45, 10-аар буураад 35 гэсэн тоонууд байна. Тэгэхээр энэ дарааллын зүй тогтлыг олж бид 55, 45, 35 гэсэн тоонуудаар гүйцэлж үргэлжлүүллээ. За би тоон дээр зүй тогтол харахаас гадна дүрс ашиглаж зүй тогтлыг олж болно. За бүгдээ энэ дүрсүүдийг ажиглаарай. Эхний хэсэгт 1 дугуй. Хоёр дахь хэсэгт 3 дугуй. Гурав дахь хэсэгт 6 дугуй. Дөрөв дахь хэсэг 10 дугуйгаас бүтэж байна. Тэгвэл 5 дахь хэсэгт хэдэн дугуй байх вэ гэдгийг олъё. За үүнийг олохын тулд бид эдгээр дүрс тусвалт байгаа дугуйнуудын тоог бичиж тоон дараалал үүсгэнэ. 1, 3, 6, 10. За эдгээр дарааллыг ажиглая. 1, 3 гэсэн учраас 2-оор нэмэгдсэн байна. Дараагийнх нь 3-аар нэмэгдсэн байна. Дараагийнх нь 4-оор нэмэгдсэн байна. Эндээс ажиглахад тоонууд маань дараалсан тоогоор нэмэгдсэн зүй тогтол ажиглагдаж байгаа учраас дараагийн тоо өмнөхөөс 5-аар нэмэгдээд дүрсүүдийн 5 дахь хэсэгт 15 дугуйгаас бүтсэн дүрс байх нэ. За энэ дүрс маань ийм дүрс байх. За одоо бүгдээрээ энэ зүй тогтлыг ажиглаад үргэлжлүүлье. 80, 82, 72, 74, 64, 66, 56. Дараагийн 3 тоог олох юм байна. За тоонууд маань өссөн, буурсан ийм зүйл ажиглагдаж байна. За тэгвэл эхний 2 тоог ажиглая. 2-оор нэмэгдсэн байна. Дараагийн тоо 10-аар хасагдсан байна. Дараагийн тоо 2-оор нэмэгдсэн, дараагийнх нь 10-аар буурсан. 2-оор нэмэгдлээ, 10-аар буурлаа. Энэ зүй тогтлыг ажиглахад 2-оор нэмэгдэж, 10-аар буурсан зүй тогтол ажиглагдаж байна. За тэгвэл дараагийн тоо өмнөх тооносоо яаж өөрчлөгдсөн байх вэ? Ажиглаарай. 2-оор нэмэгдсэн байна. 58. Дараагийн тоо 10-аар хорогдсон байна. 48. Дараагийн тоо 2-оор нэмэгдээд 50. За одоо бүгдээрээ 2 дахь бодлого бодъё. За 2 гэдэг дугаар тавихын өмнө маш сайн анхаараарай. Нэгийн тооноос доош зүй тогтлыг олсон хэсэг байгаа. Дахиад түүнээс нэг нүдний доор 2 гэдэг дугаараа тавина. Тэгэхээр нэгийн тооноос доош 2 нүдний доор 2 гэсэн дугаарыг
тавих нь шүү. За бүгдээрээ дэвтэртээ бичээрэй. 800 750 700 650 600 дараагийн 3 тоог олъё. За. За эндээс ажиглая. Тоон дараалал буурсан байгаа нь ажиглагдаж байна. Тэгвэл хідээр буураад байна вэ гэдгийг харъя. За энд 50-аар буурсан байна. Мөн 50-аар буурсан 50-аар буурсан. За мөн 50-аар буурсан байна. Тэгэхээр 50-аар буурсан дараалал үргэлжилж байгаа учраас үүний дараагийн гишүүн нь мөн 50-аар буурсан байгаа. За тэгвэл 600-г 50-аар хоригдуулбал 550. За дараагийн тоо мөн 50-аар буурсан байгаа. 550-ыг 50-аар хоригдуулаад 500. За дараагийнх нь мөн 50-аар буурсан. 450. Ингээд бидний олсон 3 тоо 550, 500, 450. 3 дугаар дасгал. За бичээрэй 20. 40. 80. 160. Энэ дараалыг ажиглаад дараагийн 3 тоог олъё. За дараалыг ажиглаарай. 20, 40. За энд яаж өөрчлөгдсөн бэ? 20 дээр 20-ыг нэмж болно эсвэл 20 2 дахин ихссэн байж болох нь. 2 дахин ихслээ. 40 80 гэдэг маань мөн 40-ыг 2 дахин ихсгсэн байна. За 80 160 80-ыг 2 дахин ихсгсэн байна. Тэгэхээр энэ дараалыг ажиглахад зүй тогтол нь 2 дахин ихсэх зүй тогтол ажиглагдаж байна. Тэгвэл үүний дараагийн тоо мөн 2 дахин ихсээд 320. За дараагийн тоо 320-ыг 2 дахин ихсгээд хэдвэлээ 640. Дараагийн тоо 640-ыг 2 дахин ихсгээд 1280. Тэгвэл бидний олсон тоо 320, 640, 1280. Тооны орны утгын карт ашиглан тоо бүтээцгээе. Энд 1000-т, 100-т, 10-т, 1-жийн картууд байна. За одоо бүгдээ эндээс орон бүрээс нэг нэгийг сонгоно. За жишээ нь 5000-ыг сонглоо. 100-аас 700-г сонглоо. 10-аас 10-ыг сонглоо. 1-жээс 8-ыг сонглоо. Энд бүтсэн тоонууд маань 5718 гэсэн тоо бүтлээ. За одоо энэ тоогоо бүгдээрээ 100-аар ихсгий. За бодоорой. 100-аар ихсгэн гэхээр аль орн нэмэгдэх үлээ? Мэдээж 100-ийн орн нэмэгдэнэ. За цааш нь 100-аар ихсгэн тоолъё. 5818, 5918, 100-ийн орн 9 болсон байна. Одоо 100-аар ихсэх гэхээр яг үлээ бодоорой. 6018. Дараагийн тоо 6118. За одоо энэ тоог 30-аар багасгая. 30-аар багасгах гэхээр аль орн багасгах вэ? Бодоорой. Мэдээж 10-ийн орныг багасгана. 30-аар багасгахын тоолъё. 5688, 5658, 5628, 5598.
За хүүхдүүдээ одоо бүгдээрээ 3800-аас бүтэх тоог бичээд түүнээс эхлэн 50-аар багасгасан дөрвөн тоог бичээ. 3800-аас бүтэх тоо 3800. 50-аар багасгая. 3750. 3700. 3650. 3600. Дараагийн бодлого. Худалдагч өдөр бүр зарсан цэцгийн тоог диаграмаар үзүүлжээ. Бям ням гарагт хідэн цэцэг зарсан бэ? За үүнийг бүгдээрээ ажиглая. Эхний 5 өдөр зарсан цэцгийн тоонууд диаграмаар өгөгдсөн байна. Одоо бүгдээрээ тгэл энэ диаграмыг уншаад тоогоор илэрхийлж бичье. Даваа гарагт 10 цэцэг, мягмар гарагт 20, лав гарагт 15, пүрэв гарагт 25, баасан гарагт 20 цэцэг зарчээ. За одоо бүгдэр үнийг самбарт бичээд бодъё. Та нар дэвтэртээ бичээрэй. 4 10 20 15 25 20. За дараагийн бям ням гарагт хідэн цэцэг худалдсныг олъё. За зүү тогтлыг ажиглая. Арваар нэмэгдсэн зүй тогтол байна. Дараа нь таваар хорогдсон байна. Арваар нэмэгдсэн таваар хорогдсон. За тэгвэл дараагийн гишүүд яаж өөрчлөгдөх вэ? За ажиглая. Арваар нэмэгдээд таваар хорогдоод, арваар нэмэгдээд таваар хорогдсон бол одоо арваар нэмэгдээд 30. Таваар хорогдоод 25. За бүгдээрээ дэлгэц рүү анхаарлаа хандуулъя. Бям гарагт 30 цэцэг, ням гарагт 25 цэцэг зарсан байна. Бүгдээрээ сурах бичгийн 94-р хуудасны 384-р бодлогыг харцгаая. Сара квадратыг эвлүүлж зохиомж хийв. За зохиомж ажиглаараа 1-р зохиомж хідэн квадратаас бүтсэн байна уу? 7. 2-р зохиомж 9. 3-р зохиомж 11 квадратаас бүтсэн байна. Тэгвэл 4-р зохиомж хідэн квадратаас бүтэх вэ? За энд бүгдээрээ зүү тогтлыг ажиглая. 7, 9, 11 гэд 2-оор нэмэгдсэн зүй тогтол байгаа учраас 4-р зохиомж 13 квадратаас бүтэн. За 13 квадрат маань өмнөх квадрат дээр баруун талд нь 2 квадрат нэмж үүссэн ийм зохиомж байна. За энэ зүй тогтлыг ажиглаарай. Эхний дүрс 1 тэгш өнцөгт, дараагийн хэсэгт 3 тэгш өнцөгт, дараагийн хэсэгт 6 тэгш өнцөгт. За тэгвэл дараагийн хэсэгт 4 тэгш өнцөгт нэмэгдсэн 4 үйтэй болсон байна. Альва юмс тодорхой зүй тогтол дараалал дүрмтэй байдаг. Тэгвэл хөдөлгөөнч бас дараалал зүй тогтолтой байдаг. Бид бүжиг болон тасгал хөдөлгөөнийг дараалалаар нь сурдаг. За одоо бүгдээрээ нэг хөдөлгөөнийг дагаад хийцгээе. За хүүхдүүдээ хөдөлгөөнийг дагаад хийгээрэй. За бүгдээрээ суудлаасаа босоод энэ дасгалыг хийхэд бэлтгээрэй. Бэлтгэх байдал хөлдөө мөрний хэмжээний зайтай, гараа ташаандаа авч зогсно. За дараагийн хөдөлгөөнийг хараад дагаад хийгээрэй. 1 2 3 4 Дараагийнх нь ямар хөдөлгөөн байх вэ? 1 За бүгдээрээ бэлтгэх байдал. Эхнээс нь давтаад хий. За, эхлэе. 1 2 3 4 1 2 3 4
нэг, хоёр, гурав, дөрөв. Өнөөдрийн хичээлээр үтсэн зүйлээ давтаж өөрийгөө сорьцгоё. Дүрсийн зүү тогтлыг олоорой. Эдгээр өгөгдсөн дүрсүүдийг ажиглаад тав дахь дүрс нь аль нь байхыг олцгоё. За, дүрсийг ажиглаарай. Энэ дарааллын тав дахь дүрс олоорой. За, юм байна. Дараагийн бодлогыг ажиглая. Зүү тогтлыг олоод тоон дарааллыг үргэлжлүүлээрэй. 5, 7, 10, 12, 15, 17. Дараагийн 2 тоог олох юм байна. За, ажиглая. 5, 7 гэхээр 2-оор нэмэгдээд, 3-аар нэмэгдээд, 2-оор нэмэгдээд, 3-аар нэмэгдээд, 2-оор нэмэгдсэн дараалал байна. Тэгвэл үүний дараагийн тоо 3-аар нэмэгдээд 20, 2-оор нэмэгдээд 22. За, та нар гэртээ сурах бичгийн 95 дугаар хуудасны 388, 390-р бодлогыг бодоорой. Мөн зүй тогтол ашиглан тоо болон дүрсийн дараалал зохиогоорой. За, ингээд өнөөдрийн хичээл маань өндөрлж байна. Хичээлдээ идэвхтэй оролцсон хүүхдүүд та бүхэндээ баярлалаа. Дараагийн хичээлээр иргэн уулзлаа. Баяртай.